Сайн байцгаана уу? CBA Voice хөтөлбөрийн энэ удаагийн дугаарт бид нягтлан бодох бүртгэлийн програм хангамж болон түүнтэй холбоотой асуудлын талаар ярилцахаар Smart Logic компанийн захирал Анхбаярыг урьж ирүүлээд байна. Сайн байна уу тань? Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. Нягтлан бодох бүртгэлийн програм хангамжийн чиг хандлага нь ер нь хаашаа чиглэж байна вэ? Програмыг яаж хөгжүүлэхэд илүү анхаарч байгаа вэ? За, сүүлийн үеийн одоо програм хангамжийн чиг хандлагад бол яг хэд хэдэн бас зүйлсүүд бас орж ирээд явж байна. За, ялангуяа нэг номерт бол үүлэн технологи тий. Ер нь бол одоо энэ үүлэн технологи буюу илүү одоо энэ тооцоол дата төв рүү шилжиж тий, илүү хялбар хаанаас ч хандаж ажиллах ийм боломжтой зүйлүүд бол нэлээд чиг хандлага болоод орж ирж байна. За, монголчууд ч гэсэн энэ рүү одоо ингээд бас шилжээд, манай компани ч гэсэн энэ рүү бас ингээд шилжээд ингээд явж байгаа. За, дараагийн нэг зүйл нь болохоор автоматжуулалтын асуудлууд байдаг. За, ер нь бол яг одоо ингээд илүү одоо нөгөө гар ажиллагаа хялбарчлах тий. Ер нь бол яг робот RPA гэж ярьж байгаа. Илүү одоо нөгөө дүрмэн тодорхой ийм ажлуудыг ерөнхийдөө ингээд роботууд хийдэг ийм загвар руу орж ирж байгаа. За, манайх гэсэн одоо тэр жил гарны өмнөөс эхлээд RPA-г одоо бас програмдаа оруулаад зарим ийм автоматар хийх ажлуудыг одоо тий 24 цаг одоо ингээд роботууд хийх ийм боломжуудыг бас бид нар бас оруулаад явж байгаа. За, дараагийн нэг чиг хандлага нь болохоор за мобайл дэмжлэг буюу одоо ерөнхийдөө зөвхөн компьютерийн ард тий сууж одоо ажил хийх биш. Тэгээ илүү одоо яг хүссэн газраасаа тий мобайл одоо application таблет ашиглаж тий одоо ажлаа хийх, мэдээлэлээ харах, шийдвэр гаргах энэ чиглэл рүү бас сүүлийн үеийн чиг хандлага явж байна. За, дараагийн нэг бас чухал чиг хандлага бол интеграцийн асуудал байж байгаа. За, ер нь бол санхүүгийн програм болон одоо бусад бүх програмуудтайгаа интеграц хийх ийм нээлттэй байх ёстой. А ингэж иж байгууллагын одоо мэдээлэл өөрөө одоо санхүүгийн системтэйгээ уялдаж тий ажиллах ийм боломж бололцоогоор хангах ийм чиг хандлага. Тэгэхээр энэний дагуу ч гэсэн бас бид нар ийм API сервис гаргаад бусад системүүдтэй холбоод бас ингээд явж байгаа. За, дараагийн нэг чиг хандлага болохоор мэдээллийн аюулгүй байдал. За, энэ одоо ялангуяа одоо энэ цаг үед бол мэдээллийн аюулгүй байдал бол өөрөө маш чухал болсон ийм сэдэв болоод ингээд явж байна. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлыг хангасан одоо ийм програмууд бол өөрөө бас нэлээд одоо байгууллагад хэрэгцээтэй ийм үнэ цэнтэй бол ингээд болоод явж байна. За, тэгвэл Smart Logic компанийн хувьд бол нягтлан бодох бүртгэлийн програмыг одоо хэдэн жил хөгжүүлж байгаа вэ? Олон төрлийн хэмжээтэй байгууллагууд ашиглаж байгаа сая дурдсанчлан мэдээллийн аюулгүй байдал энэ чиг хандлагуудыг та дурдлаа. Энийг яг үйл ажиллагаандаа энэ програм хангамждаа яаж нэвтрүүлж хөгжүүлж байгаа вэ? За, баярлалаа. Гоё асуулт байна. За, манай компани одоо үүсгэн байгуулагдаад 10 жил болж байна. За, энэ 10 жилийн хугацаанд бид нар одоо энэ санхүүгийн програмыг хөгжүүлээд, сайжруулад одоогоор нэг 3000 орчим аж ахуйн нэгжид програмаа нийлүүлээд, нэвтрүүлээд ингээ байнгын сервис үйлчилгээгээ үзүүлээд ингээ ажиллаж байна. 2023 оноос за энэ мэдээллийн аюулгүй байдлын стандарт буюу ISO 27001 гэдгийг бид нар одоо бас компанидаа нэвтрүүлсэн байж байгаа. За, энэ стандартыг нэвтрүүлэхтэй холбоотой бид нар бас энэ одоо програм хангамжийн мэдээллийн аюулгүй байдал, за эргээд харилцагчдын дата мэдээллийг хамгаалах тий энэ зүйл дээр бол нэлээд одоо бас өөрчлөлт шинэчлэлтүүдийг хийж ахиц дэвшил гаргасан байж байгаа. За, нэгдүгээрт одоо ялангуяа мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой, за мэдээллийн аюулгүй байдал гэдэг маань одоо мэдээллийн нууцлал, хүртээмжтэй, бүрэн бүтэн байхтай холбоотой асуудлыг одоо энэ хүрээнд бол энэ стандарт байдаг. За, бид нар одоо харилцагчийн одоо мэдээллийг одоо ялангуяа сүлжээгээр явуулахдаа бид нар одоо SSL протокол ашигладаг тий. А ингэж бид нар одоо дата мэдээллийг нууцладаг байж байгаа. За, сервер дээр бол одоо өгөгдлийн сангийн түвшинд за 256 байтын өндөр нууцлалтай одоо database-ийг бид нар шифрлж, энкриптэлж одоо бас хадгалдаг байж байгаа. За, энэ маань эргээд юу гэдэг мэдээлэл хадгалах одоо алдагдах эрсдэлээс хамгаалж өгч байгаа гэсэн үг. За, эргээд одоо тухайн одоо програм нь өөрөө за хэрэглэгчийн түвшинд те одоо хандах те бүхий л түвшний тохиргоонууд байж байгаа. Ямар хэрэглэгч ямар одоо эрхтэй байх вэ те. За, ямар цонхон дээр ажиллах уу, ямар тайлан харах уу, бүх зүйлийг байгууллагууд маань одоо бол ингээд. Нэлээд нарийн түвшинд одоо бас ингээд тохируулдаг болоод ер нь бол ирж байна. Тэ ингэснээрээ илүү нөгөө нэг мэдээллийн аюулгүй байдал маань эргээд одоо яг хэрэгтэй хүмүүс нь хэрэгтэй мэдээлэлээ хараад ингээд явах боломжийг бүрдүүлж байгаа. За, нөгөө талаараа эргээд нөгөө логийн асуудал байж байгаа, тий. За, ингээд тухайн мэдээллийн систем дээр байгаа хэрэглэгчид ямар дата мэдээлэл рүү хандсан, тий, ямар тайлан харсан, ямар хугацаагаар шүүж, ямар тайлан авсан, тий, ямар мэдээллийг үзэв гэдэг энэ бүх лог мэдээлэл маань өөрөө бас мэдээллийн системд хадгалагдаад явж байдаг. Тэгэхээр за одоо эргээд энийгээ аль мэдээлэл рүү хэн хэдний өдөр яаж хандсан байна гэдгийг хүртэл ингээд хараад шүүгээд одоо бас харах боломжтой. Тэгэхээр бид нар бол ерөнхийдөө энэ мэдээллийн аюулгүй байдал дээр бол сүүлийн үед маш их анхаарад одоо сүүлийн нэг жилийн хугацаанд бол энэ мэдээллийн аюулгүй байдлын одоо энэ стандарт нэвтэрснээс хойш бол энэ мэдээллийн системийнхаа мэдээллийн аюулгүй байдлыг бол нэлээд сайжруулад хөгжүүлээд ингээд явж байна. Smart Logic программын онцлог давуу талаас тэгвэл та хуваалцаач. За, баярлалаа. За манайх ерөнхийдөө ийм гурван түвшний санхүүгийн програм байдаг. Smart Balance Lite, Smart Balance Pro, Smart Accounting гэдэг. За, яг манай үндсэн одоо яг энэ ERP-тэй, ERP-ийн нэг хэсэг болон бусад системүүдтэй холбогдож ажилладаг үндсэн гол програм маань Smart Accounting буюу одоо ерөнхийдөө энэ сангийн яамны зөвшөөрлөө одоо дунд болон том аж ахуйн нэгжлээр авсан ийм програм байж байгаа. За, мэдээж одоо хамгийн эхний том давуу тал гэх юм бол одоо энэ програм одоо гараад ерөнхийдөө 3000 орчим байгууллага өөрөө ингээ хэрэглээд явж байна те. Энэ бол өдөр тутамдаа хэрэглээд явж байна гэдэг бол бас хамгийн том давуу тал болов уу гэж бодож байна. За, дараагийн нэг онцлог нь болохоор за энэ программыг бид нар хөгжүүлэхдээ зөвхөн санхүүгийн нягтлан бодох бүртгэл биш те. Нэмээд татварын нягтлан бодох бүртгэл, удирдлагын нягтлан бодох бүртгэл, өртгийн нягтлан бодох бүртгэл, тэ, аудит. За, энэ хүрээндээ ерөнхийдөө бас том зургаар нь харж энэ системийг хөгжүүлсэн. Тэгэхээр зөвхөн ингээд нэг ажил гүйлгээ бүртгээд тайлан гарна гэхээсээ илүү байгууллагын одоо тэ удирдлагуудад хэрэгтэй мэдээллийг боловсруулж өгдөг, шийдвэр гаргалтанд нь тусалдаг, татварын тооцооллыг автоматар хийдэг, тэ, санхүүгийн шинжилгээ, одоо санхүүгийн менежмент талын зүйлүүдийг бас нэлээд оруулж өгч ингээд байгууллагын ерөнхийдөө санхүү нягтлан бодох бүртгэлийн бүхий л үйл ажиллагааг хангах ийм зорилготойгоор бид нар бас энэ системийг хөгжүүлсэн. За, дараагийн нэг бас гол давуу тал юу юм бэ гэхээр группийн нэгтгэл тайлан. За, энэ бол ялангуяа одоо групп компаниуд дотор олон охин компанитай тий тэр олон охин компаниудын тайлан мэдээг жилдээ нэг удаа ингээд нэгтгэдэг тий устгах хүчил, тохируулах хүчил тэгээд асар олон зүйлүүдийг хийдэг. Тэгэхээр энийг одоо бас бид нар шийдэж, за энэ группийн нэгтгэлийн системийг гаргаж ирснээрээ за энэ үйл ажиллагааг одоо бас илүү хялбар, алдаагүй хийх ийм боломж бололцоогоор олгож өгсөн байж байгаа. За, энэ одоо системийг бид нар анханасаа хөгжүүлэхдээ хэрэглэгчид ойлгомжтой байх, тэ, оруулсан дата мэдээллээ хялбараар харах, тэ, одоо программын одоо цаад логик өөрөө яаж ажиллаж байна, тэ, энэ тайлан өөрөө яаж гарч байгаа вэ гэдэг бүх логик нь өөрөө шилэн байх. Энэ зүйл дээр бид нар бас нэлээд анхаарч одоо системээ анханаас нь хөгжүүлсэн. Бас нэг давуу тал нь болохоор за энэ систем нь өөрөө mobile application тай, гурван төрлийн mobile application тай байдаг. За, удирдлагын mobile application, за бараа материалын үндсэн хөрөнгийн гэдэг тэ. Тэгэхээр одоо энэ дээр юу гэдгийг нярвууд, удирдлагууд тэ заавал ингээд компьютерийн ард суугаад байх шаардлагагүй хүмүүс маань за одоо дэлхийн хаана ч явж байсан mobile application аараа мэдээлэлээ харчихдаг тэ. Энэ нь одоо санхүүгийн мэдээлэл, барааны үлдэгдэл тэ бусад одоо мэдээллүүдээ ингээд хараад шийдвэр гаргаад ингээд явах бас боломжоор олгодог. Ерөнхийдөө манай систем бол ямар ч системтэй интеграц хийх боломжоор бид нар хангаад өгсөн байж байгаа. Энэ дээр зориулаад бид нар API, за өгөгдлийн сангийн төвшөнд бас ингээд холбогдох боломжтойгоор гаргаад өгсөн. Маш олон системүүдтэй бид нар бол ингээд интеграц хийгээд ингээд мэдээлэлээ солилцоод ингээ явдаг байж байгаа. За энд бол бас маш одоо туршлагатай салбартаа олон жил болсон олон залуучууд одоо энэ системүүдийг одоо ингээ хөгжүүлээд сайжруулад ингээ явж байна. За ийм давуу талууд байна. Баярлалаа. Манай хөтөлбөрт нэмэлт мэдээлэл өгөхөөр нягтлан бодох бүртгэлийн програм хангамжийн үнэлгээчин дата аналист Эрхэмбаяр хүрэлцэн ирээд байна. Монголын мэргэсэн нягтлан бодогчдын институт 2023 оноос эхлэн нягтлан бодох бүртгэлийн бүртгэл хөтлөх зөвшөөрөгдсөн програм хангамжид хяналт тавих ажлыг хэрэгжүүлж байгаа. Та энэ талаар мэдээлэл өгөхгүй юу? За, төрийн. Байгууллагын чиг үүргийн зарим чиг үүргийг мэргэжлийн холбоот байгууллагуудад шилжүүлэх ажлын хүрээнд Мэргэжлийн нягтлан бодогчийн институт нь 2023 оноос нягтлан бодох бүртгэлийн програм хангамжид үнэлгээ өгөх ажлыг хүлээн аваад ажиллаж эхлээд байна. Одоогоор 14 компани үнэлгээний шалгалтанд орсноос 11 компани үнэлгээндээ тэнцээд явж байна. Үнэлгээ хийх явцад ямар асуудлууд тулгарч байна вэ? Нягтлан бодох бүртгэлийн програм хангамжийн үнэлгээ хийлгэж байгаа компани маань аль болох програм хангамжаа хэрэглэдэг нягтлан бодогчоороо тайлбарлуулад нягтлан бодох бүртгэлийн програм болон модуль тус бүрийнхээ функц үйл ажиллагааг жишээ бодлоготой танилцуулбал илүү шалгалтын ажлыг илүү үр дүнтэй болгоно. Тухайлбал зарим нэг анхан шатны баримтуудыг иж бүрэн хийгээгүй, зарим нэг журнал болон ерөнхий дэвтэр, туслах журналуудыг орхигдуулсан зэрэг алдаанууд бол гарч байна. Ийм алдаануудаа бол даруй засаж сайжруулах хэрэгтэй. Мөн гадаадын програмыг орчуулж хэрэглэж байгаа, хөгжүүлж байгаа компаниуд маань нэр томьёо болон жижиг програмаас гарах болон нэр томьёоны асуудлуудаа бол засаж сайжруулах хэрэгтэй байна. Аж ахуйн нэгж байгууллагууд санхүүгийн програм сонгохдоо юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Та энэ талаар зөвлөгөө өгөхгүй юу? Нягтлан бодох бүртгэлийн програм хангамжийг хэрэглэж байгаа хэрэглэгч компаниуд маань нягтлан бодох бүртгэлийн програмыг сонгохдоо хөгжүүлэгч байгууллагын ажлын туршлага, найдвартай ажиллагааг нэн түрүүнд харгалзах хэрэгтэй. Мөн сангийн яамны зөвшөөрөл, дүн үнэлгээг бол анзаарах шаардлагатай. Нягтлан бодох бүртгэлийн програм хангамжийн зөвшөөрөл авна гэдэг нь тухайн компани хөгжүүлсэн нягтлан бодох бүртгэлийн програм нь Монгол улсын нягтлан бодох бүртгэлийн хууль дүрмийг биелүүлж анхан шатны баримтууд болоод бусад тайлан мэдээнүүдийг бүрэн гаргаж байгаа гэдэгт үнэлгээ өгж байгаа хэрэг юм аа. Харин одоо бид нягтлан бодогчийн төлөөлөл мэргэсэн нягтлан бодогч Уянгатай холбогдож нэмэлт мэдээлэл авъя. Сайн байна уу? Сайн байна уу? Нягтлан бодох бүртгэлийн програм сонгоход юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Та энэ талаар өөрийн туршлагаасаа хуваалцахгүй юу? За, нягтлан бодох бүртгэлийн програм буюу санхүүгийн тайлан бэлтгэх програмыг сонгохдоо бол одоо сүүлийн үед бол бүх байгууллагуудын хувьд бүтэн автоматжуулалт маань аюу чухал байгаа учраас үүний нэгэн том хэсэг нь бол санхүүгийн програм байгаа. Тийм болохоор бүх үйл ажиллагааны програмуудтайгаа аль болох уялдаж ажиллах санхүүгийн програмыг сонгох нь маш одоо том чухал ажил, одоо шийдвэр гаргахад хэрэгцээтэй зүйл болоод байгаа. Яагаад гэвэл гэхээр одоо нөгөө борлуулалт те хүний нөөц, үйлдвэрлэл үйлчилгээний үндсэн програмуудтайгаа хамтарч ажилласнараа интеграц хийж хоорондоо одоо мэдээллийг нэг дор дамжуулснараа тухайн шаардлагатай мэдээллүүдийг яг цагт нь гаргах тий хэрэгцээтэй шаардлага яаралтай шийдвэр гаргах шаардлагатай мэдээллүүдийг бэлтгэхэд бол маш чухал үүрэг рольтой учраас эдгээр програмуудтайгаа үйл ажиллагааны үндсэн програмуудтайгаа хамтарч ажилладаг байх нь одоо үндсэн шаардлага байгаа. Түүнээс гадна шаардлагатай мэдээллүүдийг боловсруулах боломжтой програмуудыг сонгох нь зүйтэй байгаа. Санхүүгийн тайлангаас гадна удирдлагын түвшинд хэрэглэгдэх мэдээлэл одоо шаардлагатай материалуудыг, тайлангуудыг гаргах боломжтой санхүүгийн програмыг одоо өөрсдийн хэрэгцээ шаардлагандаа тохирсон програмыг сонгох нь хамгийн одоо чухал ач холбогдолтой байна. Нягтлан бодох бүртгэлийн програмууд үргэлжлүүлэн хөгжсөөр байна. Тэгвэл үүнтэй хөл нийлүүлэн алхахын тулд нягтлан бодогч нар маань юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Нягтлан бодогч нар маань их дээд сургууль төгсөхдөө академик боловсролын хүрээндээ санхүүгийн програмын талаарх хичээлүүдийг үзэж төгссөн байдаг. Үүн дээрээ нэмээд тусгаалсан програмын сертификаттай сургалтуудад сурах, мөн онлайн бэлтгэсэн контентуудыг үзэж суралцаж өөрсдийгөө байнга одоо сайжруулах хэрэгцээ бол байна. Баярлалаа. Энэ удаагийн дугаараараа бид нягтлан бодох бүртгэлийн програм хангамжийн талаар ярилцлаа. Монголын мэргэсэн нягтлан бодогчдын институт 2023 оноос эхлэн нягтлан бодох бүртгэлийн програм хангамжид үнэлгээ хийх ажлыг хэрэгжүүлж байгаа. Энэхүү үнэлгээ хийснээр аж ахуйн нэгж байгууллагууд Монгол улсын хууль болон олон улсын стандартад нийцсэн програм хангамжийг үйл ажиллагаандаа ашиглах боломжтой болж байгаа. Үнэлгээ хийлгэсэн програм хангамжуудын талаарх мэдээллийг та бүхэн Монголын мэргэсэн нягтлан бодогчдын институт болон сангийн яамны албан ёсны вэб сайтнаас харах боломжтой. Энэ удаагийн. хөтөлбөрт бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн зочиддоо баярлалаа. Дараагийн дугаар уулзтлаа. Түр баяртай.